100 жилийн төгтөй Дорнтой аймгийн Бижлханы мал амьдгийн хамт олонд шинжвэ баян түүхэн баярын мэдээг өргөн дэвшүүлье. Мал аж ахуйн салбар тэр дундаа мал аж ахуйн үйлдвэрлэлийг доктортой өсөлтөлтөд хангахад мал аж ахуйн үйлдвэрлэлийн томоохон төлөвсөж эрүүл мэндийг сэргийг хамгаалдаг мал амьдч нарын оролцоо гавья бол төлөөс чухал байдаг. Зах зээлийн эдийн засгийн нийгэмшилсэн түүхэн үеэс өдгөө мөн социализмын үеигээд 100 жилийн түүхийг бичсэн үе үеийн мал эмч, мал эмнэлгийн ажилтан, албан хаагч, замун түүнтэй хамт хамтран зүтгэлж байгаа ажилтан албан хаагчд ой баярын мэндийг өргөн дэвшүүлж амьдралд нас жаргал хамгийн сайн сайхан өгсөе. Миний хувьд 2006 онд дэж хүдэг сургуулийг төсөж малын эмчилгээ эзэмшиж мал эмнэлгийн салбараас мал эмнэлгийн газраас ажлын гарагаа хэлж ясан төгтөө. Тэгээд өдгөө тэгэхэд малын эмч нар лабораторийн эмчээс ажлын гарагаа хэлж улмаар мал эмнэлгийн албаны дарга лабораторийн эрхлэгч халдвартын эмч гээд за мэдээлгээд тухайн салбарт тохиолдох салбарын одоо холбоотой ажлууд олон тушаалтууд ашиж ажил мэргэжлийн чиглэлээр эмчнэрийнхээ зааж сургасан ажлынхаа үйлдэлээр ажиллаж исэн төгтөө. За миний ажиллаж байхад мал эмнэлгийн газрын газарт бол лаборатори сумын эмч, эмсрэм эмч, загцрэм эмч мөн одоо гамбол эмч гэдэг. За согтчөө эмч, жамдорч эмч, алдар эмч гэдэг эмч нартай хамтран ажиллаж байлаа. За мөн миний ажиллах цаг хугацаанд бол засаг захааны бүтц зохион байгуулалтын хувьд төс байгуулалт маань 4 удаа өөрчлөгдсөн байдгийг хөдөө аж ахуйн газар, хөдөө аж ахуй жижиг дунд үйлдвэрлэлийн газар, үйлдвэр хөдөө аж ахуйн газар гэдэг. Сүүлд одоо 2018 оноос мал эмнэлгийн газар тусдаа бие даасан статусаар зохион байгуулалтанд орж ажиллаж ирсэн байгаа. За газрын даргаар бол миний хугацаанд ажиллаж байхад анх Чаданбоо дарга надад ажиллаж ирсэн. За сүүлд бол нэг төвшин дарга ажиллаж ирсэн. За өдгөө одоо Эшма дарга ажиллаж байгаа. Манай энэ хугацаанд малын халдварт, гоц халдвар төвчин, за парзит төрлийн олон төрлийн одоо хөрсний халдвар төвчин сурсан сэргийлэх ажлыг товлосон хугацаанд зохион байгуулахыг хад гар бие оролцож золмоор учсан сэргийлэх ажил төвчөнтэй тэмсэх түүнээс урчин сэргийлэх ажлыг төлөвлөгөө норм зар дагуу заасан хугацаанд зохион байгуулах энэ шүгүүгийн дагуу хийсэн ажлыг дээрээс өгсөн заавар удирдамж чиглэлийн дагуу зохион байгуулахад гар бие оролцож ажиллаж байсан. За мөн ажлын хугацаанд лабораторийн шинжилгээний ажлуудыг за элдсийн шил хөрвөрх угаахаас эхлүүлээд за лабораторийн журнал хөтлөх хүртэл одоо лабораторийн шинжилгээний хэрэглэгдэхүүн цахим хэлбэрт шилжих хүртлийн ажлуудыг хашиж байсан. За нэг түүхтэй түүхэн зүйлээс дуртахад анх 2006 онд шинжилгээнд лабораторийн эмчээр орж ажиллаж байх хугацаанд шинжилгээ ажиллах хугацаанд анх одоо нийт аймгийн хэмжээнд 21,000 малыг нийлдэл судлын шинжилгээний аргаар 3 шатлалтаар шинжилгээ энэ түүхтэй ажлуудыг зохион байгуулахад гар уйлс орсож хөдөө орон нутгад анх удаагаа одоо гэрээ солих юм уу нийт 40 хоногийн хугацаанд тасралтгүй хөдөө орон нутгад ажиллаж малчны хотод ажиллаж газар дээр шинжилгээ хийж улмаар эрэг гарсан шинжилгээний
эцэг сурлуулах ажлыг зохион байгуулж байсан. Хил дамнаа халдварладаг халдвар төвчин манай аймаг бол хөвчлэн тохиолддог. Ялангуяа хуцалдуурт огмол юм ялцсан. За тэгээд за мөн одоо шүлхий цэцэг гэдэг хөвчлэн өвчнүүд бол сүүлийн жилүүдэд тохиолддог байсан. За эдгээрийн одоо байгалийн халдвар вакцины дараах хурлыг шинжилгээг тогтмол зохион байгуулж за мөн зэрлэг амьтны цагаан зэр за усны шууд зэрлэг шуудад эрвэлэр хэрэг шинжилгээг тогтмол зохион байгуулж санамсаргүй болон төврийн аргаар зохион байгуулж ирсэн. Гэтэ жилдээ бид нар дунджаар нэг 27-аас 20 мянган малыг дандал шинжилгээд тогтмол хамруулж 32-аас 36 мянган малыг бүрслөө зөвчний 8-аас 10 мянган малыг сөрёо ям өвчний шинжилгээнд тогтмол хамруулж хүн ардын хүнсний аюулгүй байдлын төлөө ийм мал сүргийг эрүүлжүүлэх арга хэмжээг тогтмол зохион байгуулж ирсэн байдаг. Энэ цаг үед бидэнтэй хамт ажиллаж байсан уу ууийн малын эмчнэрийн түүхэн төрчлөх гавья бидэнд л бидэн зааж сургаж ирсэнд би үргэлж баярлж авдаг. Тэгээд энэ хүү аян хүрээнд түүхэн аян хүрээнд одоо өмнө нь ажиллаж байсан бөгөөд одоо ажиллаж байгаа шин залуу үеийн намж мэрэгчлэгтэнүүд та бүхэндээ түүхэн 100 жилийн хойм баярын олон гал мэдээг өргөн дэвшүүлье. Та бүхэн дасж аргалах мэн сайн.